Сайн байна уу? Чамин толины үйлдвэр. За, та бүхэнд код 3-ны 2 болон 3-ны 3 нэртэй загварын босоо загварын талаар танилцуулж байна. За, тус загвар нь бол мэдээж гэрэл бол байхгүй. За, гэхдээ хонины одоо ноосон толил гэж бол бидэнд зарсан байдаг. За, тэгэхээр ерөнхийдөө хонины ноосоо гэж явна. За, толины тухайд гэх юм бол ямар ч нөлөө бол байхгүй. Хойноосоо гэхдээ нөлөө тохируулагчтай. За, нөлөө тохируулагч гэдэг нь за яг энэ хойд талын хэдэн болтууд байгаа. За, эдгээрийг нөгөө чангалзуулах юм бол өндөр болоод намхан эсвэл бак эсвэл гоё туранхай харагдаж болдог байгаа. За, толь нь бол мэдээж ийм хойд талдаа ханандаа өлгөх өлгүүртэй. За, мөн хойшоогоо ханаа налуулж тавих бас ийм суурьтайгаар та бүхэн дээр очих болно. За, мэдээж хүргэлт суйрлалт нь үнэ төлбөргүй, та бүхэн шалан дээрээ ч гэдэг юм уу, ханан дээрээ ч гэдэг юм уу хүссэн газар авах боломжтой. За, яг толины нарийн детальны тухайд гэх юм бол давхарласан яг ийм хүрээтэй арчиж цэвэрлж болдог ийм материалын хүрээ байгаа. Яг одоогийн байдлаар манай дээр бэлэн худалдаалагдж байгаа нь бол ягаан болон хар гэсэн хоёр мөрийн сонголттойгоор манай дээр бэлэн худалдаалагдж байгаа шүү. Баярлалаа.